болно гэдэг бол өсөлтөөр ирдэг зүйл юм. Бидний хямаанч гинт ийм болчихдоггүй, харин бид өсдөг. Бурхан төгс зүрх сэтгэлдээ хэн нэгнийг илүүд үздэг гэдэгт би итгэдэг. Энэ талаар бүгдээрээ хэсэг хугацаа гарган ярилцъя л да. Төгс зүрх сэтгэл гэдэг бол бүх зүрх сэтгэлээрээ зөв зүйлийг хийхийг хүсдэг хүнийг хэлж байгаа юм. Тийм биз дээ. Тиймээс ялгаж байна уу? Бид бүгдээрээ төгс зүрх сэтгэлтэй байж болно гэж хэлэх үед та нарын зарим нь алга ташдагч гэсэн. Та нар нэг иймэрхүү. Гэхдээ би амьдралынхаа өдөр бүр нөхцөл байдал бүрт зөв зүйлийг хийдгүү шүү дээ гэсэн байдалтай байна. Үнийг хэлэхэд би өдөр бүр зөв зүйлийг хийдэггүй. Гэхдээ зөв зүйл хийхийг хүсдэг.